암바따가 연들 돌지. 제가 우식 호르데 이금 달가 우식 호르데 이금 기수대 우식 호르데 니 달가 니 득실 토와 몽골 우식 호르데 토와 호일딩 아론 탑 도르즈리 아론 탑인 니 득기식 몽골 우식 호르데 가르치스나미 불긴 기수대 호르딩 산로라틴 등운슬은 몽골 우식 호르데 기순 살등기 어떤 도약 몽골 우식 호르데 니 달가 니 득실 전야 자, 어떤 도약실이 남다. 명승선 자른 들어온 오단 바트 들승, 누구라흠, 후 안볼 들어. 자, 명승선 아이어이론 니슬린 이끌 돈 서울, 명승선 아이나만 어차 학원에 오신 상크피터버그 익스로그리, 어도시 이틴스키밀리스에서 독성, 아메리칸 익스로스, 여포스트, 마크라 이틴스킨 칠레르 밀리스테이슈울지, 서울성, 어도시 비즈니스 오트렐레이 마기스터, одоо улсын бүтээмжтэй ижилүүлэгч гэдгээр Сингапур улсад сур төгссөн одоо анхаахын их сургууль эмнэлгийн бие даасан байдлыг анхд үзүүлэх эдийн засгийн бүрэн нөлөө сэдвээр докторант байд юм байна. За ажилласан байдал 1988-аас 91 онд шинж ухаан мэдээллийн төвд мэрэгжилтэн 91-аас 1991-аас 2012 онд Sotred Lots Invest компани захирал 2008-аас 2012 онд Иргэн та баялаг сангийн тэргүүн 2008-аас 2012 онд нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн урлагийн төлөөлөгч 2010-аас 12 онд Эрүүл мэндийн сайдын зөвлөх 2012-аас 16 онд Монгол улсын их хурлын гишүүн Арчсан намын бүлгийн дэд дарга Монгол Сингапурын парламентийн бүлгийн дарга 2016-аас 2020 онд Баянгол дүүргийн засаг дарга 2016-аас Арчсан эмэгтэйчүүдийн холбооны ерөнхийлөгч Арчис намын улс төрийн зөвлөлийн гишүүн 2020 оноос Монгол улсын их хурлын гишүүн. За, ингээд Монгол улсын их хурлын гишүүн Салдангийн Одон Туяг Монгол улсын их хурлын дэд даргад арчис намаас төвшүүлж байна. Тэрхэн гишүүд дэмжиж хүсэж байна. Баярлалаа. За, баярлалаа. Одоо нэр